Би бол одоо өөрийнхөө бүтэн амьдрал гэж киног одоо нэгт одоо гэж өөрөө бол боддог. Тийм, тэгээд дээр үе одоо Монгол кинонуудаас би одоо Мантахай Цэцэн кинонд их дуртай. Тэгээд за комеди кино гэвэл одоо Зэрэг нэмэхийн өмнө гэсэн кинонууд дуртай. Тэгээд комеди кино хийдэг учраас комеди кинонд их дуртай. Тэгээд In the House бол комеди инээдмийн кино учраас одоо яг хүмүүсийн сайхан цагаан сарын дараа сайхан инээгээд тэгэл одоо мартын 8 болж бүсгүйчүүдээ найз бүсгүйгээ кино театр одоо очдог цаг ирж гин дулаарч гин те. Тэгэхээр ингээд In the House киногоо үзэж инээд баясал те, адал явдал нарийн хөгжимтэй маш сайхан зүйлүүдийг олж аваараа. Солонгосын ээд зэрэглэлийн уран бүтээлч оролцсон кинонд маань нээлт маань амжилттай болж байна. Тэгээд 3 сарын 6-наас бүх кино театруудаар уулзцгаая.